Сайн бацгаа чи нөө тав хүндээ уулзаж байгаа цагийн мэндийг өргөн төгшөөрье. Намайг Хөдөнбаяр хотын шинэ бараг баран хөшөөгөр нутгтай Шүрэн Хаар гэдэг аа. Өгөлжирийн малчин айлын хүүхэн бараг ястан. Тэгээд одоо багасаа бол өрийнхөө үндэснийхэн өгөл өсөг соёлыг бол сурч, дөөдлж, хайрлж ам наснасаа илүү бодож ирсэн. Одоо хүрхдүүл одоо өнөө асуудал гарч ирснээс аваад бол нойр хоолгүй санаа зовж суугаа. Нөгөө үлээтэл норчин бол яхан юу гэж хэлэхээ нүдэндээ нулимстай, нүдний нулимс манзайр гүйцсэн санаа ширцүүлж байна. Тэгээд өргөн олон монголчуудаа, өргөн олон гэрийн ахмад болон бүхий л монгол багш нартаа найдах учирг өгөл өрийн хүүхдөө өгөхөлөрн сургаая, өрийн үндэснийгээ өгөхөлийг хайрлая, улам илүү бадруулъя, улам чаашин дэлгэрүүлъя. Өрийн өгөхөлөө хөзөөч, өрхмөлж дөөдлж, хөзөөч ямар ч нэгэн юмд бууж өгөхгүйгээр мууч өрийн өгөхөлөө ямар ч юмөр тастуулахгүйгээр чармаая хамтаараа. Хөрвөө бид одоо игод сэтгэл нэгдөөд чармайж дийлдэгэл юм бол өх хөлөө үлдөөж дийлнэ, өх хөлтэйгээ байж чадна гэж би бодож байна. Гэхдээ бол энэ ганц миний чармайлаг болохгүй, бүх монголчуудын маань чармайлаг төлшин шттэ. Тэгэхээр бол бүх гэр яхмад маань